За 20 жил Архангай аймгийн Хангай сумын дөх 100 жилийн хойцоор болсон хурдан шанас шүдэн насны мөрдийн уралдаан төхөөрөмжин дээрээс будилаа маргаангүй сайхан эргэсэн 54 алтан дуурт. Энэ бол яг үнэн сайхан тавилантай газараас эргэлээ дээ. За Архангай аймгийн Хангай сумын 19 хатлан бригадын Энгэрээс мөрд эргэсэн. За энэ харин энэ даван руу орж нэг хүүхэд уначих шиг харагдах юм. За одоо ингээ үзүүрийн мөрдөн дээр очиж сайхан үзэгч та бүхэндээ харуулнаа. За Монгол улсын тод мөн чимэдэрчин ганц зэрэг унагаан тамгатай хурдан зэвдрийн дунд хийн дээр харагдаж байна. За энэ чинь бас энэ дээр бас нэг хэдэн давантай юм байна шүү. За чиглүүлэгчийн машин гараад ирсэн. За өнгөний хэдүүрээ хурдан байна даа шүдлэнгийн уралдаан. За аль газрын ер нь наадмын шүдлэнгийн уралдаан хурдан л даа. Энэ шүдлийн залангийн уралдаан бол этгээд хурдан байгаа. За гүйцэж очиж байгаа өнгөний мөрдөн дээрээ сайхан үзэгч та бүхэндээ хэний ямар хурдан бэ өнгөн дөргог хүргэнэ дээ. За энэ уралдааны 8 дахь насны ангиллын за Чөмөдөржин ганцрын унган тамгатай хурдан зээр ер нь Монгол улсын тод монд Чөмөдөржин ганцрын унгаад энэ үсэн төгс их тархсан юм байлээ. Олноороо морддог. Айраг түрүүнд давхидаг юм байлээ. За 155 номерт Төмөрийн Важаагийн Хөвсгөл аймгийн жаргалын Төмөрийн Важаагийн урд хүрүүрэн дунд явж байна. За урд талд нь 138 номерт зээр дүрээ Архангай аймгийн өндөр улаан сумын даваа даржийн хорлоо өрнжингийн дээр рүү явж байгаа харагдаж байна. За 240 номерт зээр За 240 номерт зээр дүрээ байна. За Архангай аймгийн Захир сумын гэж гарын бол дотрын хурдан зээр дүрээ байна. За 158 номерт Буян Бадрахын Годрахын хурдан зээр дүрээ гарч ирээд л хөтлөөд эхэлсэн байна даа. 3 дээр гарч ирсэн харагдаж байна. За 211 номерт сүүл бүртгүүлж байсан да энэ Архангай аймгийн Чулуун сумын аймгийн алдаржиж Балжин Бат Эрдэнэ хурдан сул гараад ирсэн байна. За 211 номерт Архангай аймгийн Чулуун сумын аймгийн Балжин Бат Эрдэнэ хурдан хуулуураа. За наад талаар нь Буян Бадрахын Годрахын хурдан зээр дүрээ гарсан. Дундуур нь 218 номерт зээр дүрээ ороод ирсэн. За 218 номерт энэ сүүл бүртгүүлсэн байна да. За Хөвсгөл аймгийн Галт сумын гэж Амарснагийн төмөн хөлзөгийн хурдан хүрээ хаалт зүгээрээ гараад ирсэн байна. Амарснагийн төмөн хөлзийн хурдан хүрээ хаалт зүгээрээ өнгөлөөд эхэлсэн. За цаад талаар нь 211 номерт Архангай аймгийн Чулуун сумын аймгийн алдаржиж Балжин Бат Эрдэнэ хурдан хул руу явгаа. За 3 дээр нь 158 номерт мордсон. За Архангай аймгийн Хангай сумын уяач Буян Бадрахын Годрахын хурдан зээр дүрээг Хэнтийн хүүгийн Эренчин өчр ажиллагаанд даруулсан 3 дээр гарч ирсэн байна. За 115 номертой хээр чинь Булганаас уягдаж ирсэн урд ээр. За Булган аймгийн Орхон сумын уяач Гантуягийн Гантомор ажиллагаанд даруулсан Хангай сумын уяач Лхагвасүрэнгийн Энхлэгийн хурдан алт руу гараад ирсэн байна. За Монгол даагны уралдаанд эднийхнээс зээр дагавар түрүүлсэн бохч онгон тамгатай зээр дагыг гэсэн бор даагын найргийн араар очих байгаа харагдаж байсан. За Булган аймгийн Орхон сумын уяач Гантуягийн Гантомор байсан Архангай аймгийн Хангай сумын уяач Лхагвасүрэнгийн Энхлэгийн хурдан алтар үрээ гараад ирсэн. За ард талд нь 138 номертой хээр үрээ гараад ирсэн. За Архангай аймгийн өндөр улаан сумын даваа дарчийн хотлоо хоринжингийн хурдан хээр үрээ байгаа. За 212 дэх дарагдсан номер чинь. За 212 номертой хурдан зээр дүрээ орж ирж байна. За энэ бол Төмөрийн алт Архангай аймгийн өндөр улаан сумын Төмөрийн алт хоёрын хурдан зээр дүрээ байна. За цаад талаар нь 149 номертой сайхан шар хүрээнд гарч ирсэн байна да. За энэ Архангай аймгийн өндөр улаан сумын уяач даваа даржийн лагнаа даржийн шар галзан үрээ байна. Сэрчин сүрэнгийн Бачин зэнгийн нэр дээр мордсон даваа даржийн лагнаа даржийн оюун хурдан шар галзан үрээ аймгийн хоёр хэрэгтэй өмнө гэж шүү. Тусламлалтай шар хүрээ. За 188 номертой хээр энэ дунд гарч ирсэн байна. За энэ Төв аймгийн Аргалан сумын уяач Чулуун цагааны Эрдэнэ мөнхийн хурдан хээр байна. За энэ арын хэрээний хүүхэд нунц юм байна харамсалтай. Хас тамгатай бор нэг араас орж иж байгаа харагдаж байна. За хас тамгатай борооны номер. За жаахан үлдэж бас болно шүү тийм ээ. Энэ дээр нэг ерөнхийдөө жаахан дагаад суугаад хориодын багцаа болгоод за 240 номертой дэлтэй зээр дүр орж ирсэн байна. За энэ Гарын Болдбаатарын урдан зээр дүрээ байна. Архангай аймгийн Захир сумын хүч Гарын Болдбаатарын зээр дүрээ урд ард талд нь 164 номертой зээр дүрээ Буян Бадрахын Инкодрахын урдан хүрүүрээ явж байна. 03 номертой Төв аймгийн Баянзүрх сумын хүч Ган Эрдэнэ сартай ээр рүү явж байна. Баянзүрх дүүргийн байж Ингэчин ажиллагаанд даруулсан зээр дүрээ байна. За 183 номертой алаг үрээ нэг орж ирсэн байна. Энэ Магсарчийн Инквери урдан алаг үрээ байна. Хөвсгөл аймгийн Галт сумын Магсарчийн Инквери урдан алаг үрээ явж байна. За 231 номертой зээр дүрээ орж ирсэн байна. За 231 номер чинь Архангай аймгийн Батцэнгэл сумын байж Өсгөрийн ууган баярын хүр хал зүрээ байна. За хэдхэн хоногийн өмнө энэ даван дээрээс уралдаан бас зарлагдаж уралдаж байсан да Өсгөрийн уян дээрээс Өсгөрийн ууган баярын уян дээрээс За 164 номертой зээр дүрээ дунд яваад байгаа. Энэ Буян Бадрахын хурдан зээр дүрээ. Буян Бадрахын инх бадрах аймгийн алдартай биш Буян Бадрахын инх бадрахын хурдан зээр дүрээ өнгөний хэдэн өрөөнд өөрийнх нь хурдан зээр дүрээ явцсан ч унган тамгатай зээр дүрээ явчихсан. За 03 номертой хурдан хээр рүү яваад байгаа. Төв аймгийн Баянзүрх сумын байж Ганбаатарын инквери хол руу явж байна энэ дунд. За 183 номертой алаг үрээ Магсарживын инквери алаг үрээ байгаа. Хөвсгөлийн галтаас ирж уралдаж байгаа Магсарживын инквери алаг үрээ. За нэг 10 15 6-гийн багцаанд явж байгаа өрөөнүүдийг үзэгч та бүхэндээ харууллаа. За өнгөний хэдэн мөрөн дээр очъё. 3 6 9 10 өрөө юм байна. Нэг өрөөний хүүхэд нь уначихсан юм байна. Хүүхэдгүй алт өрөө өнгөний хоёр өрөөтэй холбоотойгоо харагдаж байна. За нэг 13 4 хүрээ эгэнч гэсэн харагдаж байна да. За 211 номертой. Аранхай аймгийн Чулуузан байж Балжиннэмийн Бат-Эрдэнэ урдан хуулиар хөдлөөд эхэлсэн өнөөдрийн уралдааныг за Буянбадрахын Энхбадрахын аймгийн алдартай байж Буянбадрахын Энхбадрахын урдан зээр дүрээ ам өөзөн дээр гарч ирсэн. За 10 жилийн өмнө энэ даван дээр бол Аранхай аймгийн Захир сумын уугуул Чулуужин сумын малын эмч Гэлэгдэрчин Дөлгөөн хуул гэдэг бүрийг Монгол улсын тод мандаж Агуун сундагийн Бацаг түр өмнөөд урдуулж ирсэн түүхтэй юм билээ. Тэр жил 2 түр авч байсан юм билээ. За одоо бол Аранхай аймгийн Захир сумын баяжтай түрүүн амар түвшингийн аав Гэлэгдэрч байж бол аймгийн алдартай Гэлэгдэрч за 211 номертой хурдан хуулиараа хөдөлж байгаа. Аранхай аймгийн Чулуужин сумын байж Балжиннэмийн Бат-Эрдэнэ хурдан хуулиараа хөдлөөд байгаа. За одоо 119 хөдлөөд эхэлсэн юм байна шүү. За 115 номертой нэг Булган аймгийн Орхон сумаас өгдөж ирсэн Гантуягийн Гантамырын хурдан ялтараа хөдлөөд эхэлжээ. За аман хүзүүн дээр нь бол хүүхэдгүй хоёр явж байгаа. Айргийн 3 дээр Аранхай аймгийн Хангай сумын байж Буянбадрахын Энхбадрахын хурдан зээр дүрээ яваад байгаа. Өөрийнх нь унаган тамгайн цагаан үсэн Монгол буян өсгөн тамгатай хурдан зээр дүрээ ам хүзүүн дээр гарч ирсэн. За арын за 138 номертой тусламжтай хээр орж ирсэн байна. За энэ бол Даваадоржийн хорлоо хорин гэж Аранхай аймгийн Өндөрлон сумын байж Даваадоржийн хорлоо хорин хурдан хээр байна. За цаад талд нь 149 номертой шаргаараа мөн өндөр улаан сумаас уралдаж байгаа Сэрчин сэрэнгийн Батчанзангийн хурдан шаргалзан гүрэг аймгийн алдартай байж Даваадоржийн Лагнаадорж хийж уралдаж байгаа. Даваадоржийн Лагнаадоржийн уяаны хоёр хурдан түмэн дунд орж байна. 138 149 хоёр бол Лагнаадоржийн уяаны хээр шаргаараа хоёр байгаа. За ингээд 158 дээр зэрж нэг жаахан удаан дуу болчуудаа 5 руу орж хойшилж байна. За Буянбадрахын Энхбадрахын хурдан зээр дээрээ голын хойд талаас өгсөж эхэлсэндээ уруудаж эхэлсэн байгаа. За хүүхэдгүй алтар руу чинь сэлмэлзээд хөдлөөд эхэлсэндээ ингэж байгаа тэрэн зөв тийшээ гараа явчих үү дээ. За 115 номертой Гантуягийн Гантөмөрийн уяан дээрээс ирсэн хурдан халтар руу өндөр уралдааныг хөдөлж байгаа. Лхагвасэрэнгийн Аранхай аймгийн Хангай сумын байж Лхагвасэрэнгийн Энкээгийн хурдан халтар руу хөдлөөд эхэлсэн. Зээр дааган бараг түрүүлсэн баг шүү энэ. Даагны уралдаанд комисс дахиж хэмжиж барьсан байгаа. За алтар руу хөдлөөд эхэлсэн. Лхагвасэрэнгийн Энкээгийн хурдан алтар руу хөдлөөд эхэлсэн. Наад талаар нь Лагнаа дөржийн уяны шар гурай зээр дөрөв хоёр нь явж байгаа. За 158 номертой Буянбадрахын Энхбадрахын хурдан зээр дөрөв байна. Зээр талцсан хүрээний номер хэд байсан бэ? За хээр дөрөв дээр болсон. За Булган аймгийн Орхон сумын байж Гантуягийн Гантуягийн гэсэн Лхагвасэрэнгийн Энкээгийн хурдан хоёр өнөөдрийн хурдан шанц 54 үрээг ингээд хөдлөөд гол өгсөж байгаа харагдаж байна. За өндөр улааны шар гурай чи харин сүрхий бүдэрлээ хүүхэд харин ам сайн татаж явсан бол да гараа явчлаа да. За шар гурайны хөлчээр яасан бол ерөнхийдөө нэг жаахан бүдрээд бол харагдаж байх юм. За 211 номертой хуулуураа энэ дунд явж байгаа. За энэ Аранхай аймгийн Чулуужин сумын Балжиннэмийн Бат-Эрдэнэ хурдан хуулуураа 10-ын багцаагаар урагшиллаа. За ингээ гол гатлаад араасан сайхан гүйцээд за 59 номертой Аранхай аймгийн Хангай сумын гэж Монгол буугийн онгор руу явж байна. Тогтох хоёрын Монгол буугийн хурдан онгор руу явж байна. За шар гурайн номер хэд байсан бэ? За 184 номертой шар гурай энэ Магсарчвын Хөвсгөлийн галтын Магсарчвын инквийн шар гурай Чөмөдөрчийн ганцаар онгон номхтой зээр дөрөв урд талд нь явж байна. За 219 номертой энэ шар гурай бол за сүүлд бүртгэгдсэн байсан да Нордгийн Жалбуу чамбын хурдан зээр дөрөв юм байна. За Хөвсгөлийн хурдан алаг үрээ явж байна. За 183 номертой Магсарчвын инквийн алаг үрээ шар гурай алаг үрээ зээ явж шар гурайн араа хойно явж байсан. За 248 номертой цагаан өвсөн тамгатай хурдан Аранхай аймгийн захирсан Гарын Болд Баатарын зээр дүрээ сартай зээр тал зүрээ явж байна. За урд талд нь 231 номертой Өсөхөрийн Ууганбаярын хурдан зээр дүрээ яваад байна. Аранхай аймгийн Батцэнгэл сумын Өсөхөрийн Ууганбаярын зээр тал зүрээ явж байна. За урагшлаа. За 212 номер байдаг юм да. За номер нь дарагдсан байгаа харагдаад байсан. Энэ 212 номер байх ёстой. За Аранхай аймгийн өндөр болон Төмөрийн Алтуйгийн хурдан зээр дүрээ байна. За 211 номертой Аранхай аймгийн Чулуужин сумын Балжиннэмийн Бат-Эрдэнэ морин хуулуураа тасмалтай хуулуураа энэ дунд явж байна. За урагшлая. За өнгөний нэг 14 2 нь бөөн дүүхэн даваа явчихсан шүү. 212 номертой зээр дүрээ чинь энэ Төмөрийн Алтуйгийн хурдан зээр дүрээ Аранхай аймгийн өндөр улаан зэрэг зурлаж байгаа. За 211 номертой аймгийн алдартай Балжиннэмийн Бат-Эрдэнэ хурдан хуулуураа энэ явж байна. За 231 номертой Өсөхөрийн Ууганбаярын хурдан зээр талцсан үрээ энэ дунд явж байна. За хөлтөө ширээтэй жан номертой зээр талцсан үрээ Өсөхөрийн Ууганбаяр гэж Аранхай аймгийн Батцэнгэл сумын байж за Доржин бандар швэзлэгэнд харуулж байгаа. 35 номертой хас тамгатай боророо энэ Аран аймгийн Булган сумын байж Тарвчамбын Бацгийн хурдан боророо байна. Сумын алдартай Тарвчамбын Бацгийн боророо сумын бэр наадмын айрагтай шар гурайн номер хэд байсан бэ? За 149 шар гурай чи үлдчихэж байгаа юм байна да. За энэ нэг Архангай аймгийн өндөр улаан сумын байж Сэрчин сүрэнгийн Батчанзангийн хурдан шаргаалцсан үрээ өнгөний 5 өрөөтэй явуулсан шаргаалцсан үрээ үлдчихэж байгаа юм. Лагнаа дэрж энэ шаргаалцсан үрээ үлдчихлээ. За 218 номертой хонгор алзан үрээ юу? За 218 номертой хонгор алзан үрээ жаахан удаан болчихжээ. За энэ Амарснагийн Түмэн өлзөгийн хурдан хонгор алзан Хөвсгөл аймгийн Галтаас иж уралдаж байгаа Түмэн өлзийн хонгор алзан үрээ үлдчихлээ. За 115 номертой хөтлөөдөөс өөрөөч үлдчихсэн юм байна шүү дээ. Энэ Булган аймгийн Орхон сумын уяаж Гантуягийн Гантөмөрийн уяаны хурдан хээр байх ёстой доо. Лхагвасэрэнгийн Энкээгийн хурдан хээр 5 дээр болсон байна. Хүүхэдгүй хээр хөтлөөд байгаа юм байна. За энэ дээр бол удаан дуу болсон байна шүү. Лхагвасэрэнгийн Энкээгийн хурдан алтар руу. За хоёр руу тэнд л буцлаад байгаа харагдах юм да. Нэг нь нөгөө Лагнаа дэржээ уяны зээр дээр байх ёстой. За 188 номертой Төв аймгийн Аргалан замын Чулуун цагааны Эрдэнэ мөнхийн урдын эр хамгийн сүүлд мордож байсан эр энэ гараад ирсэн айргийн 3 дээр явж байгаа харагдаж байна. За Буянбадрахын Энхбадрахын хурдан зээрдвэр чи өнгөний дээр байж таарна даа. За нэг нь даваад ирж лагнаад ирж байгаа хорлоо 20 чингийн зээрдвэр байх юм бол 138 номер байх хэвээр нэг нь. За тэгж таарнаа. 138 номертой хурдан ээр лагнаад ирж байгаа энэ урдын ээр өнөөдөр урдааны хөтлөөд эхэлсэн байна. За Буянбадрахын Энхбадрах гэж энэ Арангай аймгийн Хангай сумын жингийн хурдан морьдын одоо үржил энэ угшил одоо онцгой хувь нэмэр оруулж байгаа хурдан адуун дээр нь гаргаж ирж байгаа юм уу? За өөрийнх нь унаган номхтой хурдан зээр унаган нутгийн наадамд ингээ амун хүзүүн дээр гарч ирсэн үзүүрийн уралдаан болоогүй байхад ингээ сайхан гарч ирж байна. За манай аймгийн алдарт байж Нямбагийн Баянмөнх энэ зээр дүрэг л ер нь онцолж яриад байсан да гарч явахад нь за арга байхгүй гарч ирсэн харагдаж байна. Өнгөн дээр гараад ирсэн маань хурдан зээр дүрээ. За цагаан үсэн Б үсгэн тамгатай хурдан зээр дүрээ бол арай өөр адуу гарч ирж шүү гэж байсан. Тэгээд өнгөн дээр гарч ирсэн харагдаж байна. Хүүхэдгүй ээрээ дөнгөлөөд байгаа. За лагнаад ирж уяаны хурдан ээр хөтлөөд даваад ирж хорлоо 20 жингийн хурдан ээр өнгөн дээр байгаа амун хүзүүн дээр нь Арангай аймгийн Хангай сумын уяаж Буянбадрахын Энхбадрахын хурдан зээр дүрээ яваад байгаа. Хэнтий хүүгийн Эренчин учир гэж Арангай аймгийн дээр сумын Хэнтий хүүгийн Эренчин учир яваа хурдан зээр дүрээ байгаа. За Буянбадрахын Энхбадрахын сайн наадаж байгаа да ер нь нутгийнхаа наадам ихэд зарлагдаж уралдаж байгаа айраг түрүүж авч байгаа. Унаган адуунаас энэ наадамдаас айраг түрүү авчхаад байгаа. За Арангай аймгийн өндөр улаан сумын байж даваад иржийн лагнаад ирж сүүлийн жилүүд бас л их сайхан нэр нь гарч байгаа юм уяач та. Даваад ирж хорлоо 20 чингийн үрээ за зээр тэгсэн бүртгэл юм да энэ 138 дээр хээр яваад байгаа харагдаж байгаа. За даваад ирж лагнаад ирж явсан. Даваад ирж хорлоо 20 чингийн хурдан зээр дүрээ. За ингээд аман хүзүүн дээр Буянбадрахын Энхбадрахын хурдан тэр Төв аймгийн Аргалан замын Чулуун цагааны Эрдэнэ мөнхийн хурдан эр айргийн 3 дээр орж ирж байгаа. За Төв аймгийн Аргалан Баянзагтаас олон морь ирж уралдаж байгаа. Айраг түржээс нэлээ авч байгаа шүү. За Төв аймгийн Аргалан замын байж Чулуун цагааны Эрдэнэ мөнхийн хурдан эр хас тамгатай хурдан эр. За 138 номер мөн бүс нэг баталгаажуулчих. Түрүү нэг номер бас сольсон шүү, тал бас бий шүү. За тэгээ бүртгэл дээр бол яалтгүй зээрд гэдэг энэ бол хээр ад бол яваад харагдаж байгаа. Тэгээ сольсон байж магадгүй да. Яалтгүй лагнаад ирж байгаа энэ л үрээ таарна. Номероо бол хүн өөрийнхөө номерыг сольж зүүж таарна. За 188 номер бол ойлгомжтой. Чулуун цагааны Эрдэнэ мөнхийн хурдан эр. За лагнаад ирж хурдан зээр гэсэн байгаа энэ бүртгэл дээр хээрийг одоо зээрдсэн байж магадгүй. Аймгийн бүсийн уралдааны хоёр харигтай зээр дүрээ гэсэн харагдаж байгаа юм. За аман хүзүү нь бол мэдээж ойлгомжтой. Буянбадрахын Энхбадрахын цартай өрн бол гарцаа байхгүй юм. Энэ бол өөрийнх нь унаган тамга зөвтлийг нь гуйнд нь дурайж байна. Аймгийн алдарт байж Буянбадрахын Энхбадрах гэж энэ зэгийн адууны одоо хурдыг бол гойд нэмж байгаа юм үе чүн дээ. За хүүхэдгүй өөр тэр голын наад дээр хүүхдээ унагчих шиг болсон. Хөтлөөд байгаа. За ягаан элгэвчин нэмнээтэй хүүхэдгүй өөр бас л өнөөдрийн уралдаанаас үзүүр болтгойсон өмнөх ингээд харамсалтай нь хүүхдээ унагчихсан байна. За хүүхэдгүй өрөөтэй уралдуулаад байх юм бол тэгээ бас морьдын байраас солигдох тал бий шүү дээ. За хойшоо суугаад арай удаан болцсон уу? За өнгөний морь нэг 500 м хоол төрүүлсэн юм байна. Хол болчихсон юм байна. Түрүү хязгаарлалт нас нэмэртийн уралдаанд Завхан аймгийн Баян хайрган сумаас түрүү мөгнө тодорсон аман үзүүл Сэндэн бүрийн ганцрын урдаа хээр аман хүзүүнд уралдсан байгаа. За араас нь Аранга аймгийн Цэнхэр сумын Чойжогийн Цэрнэдэндээ урдаа хээр Цэрнэдэндээ унаган ээрээнд Бацан лезер айргийн нүрд уралдсан. За айргийн тавд бол Баярлах жаргалын Цэрэн өндрөөс мордсон хурдан уулаар үзүүр дээр нь дайрч тавлсан. За тэгээд Булган аймгийн Орхон сумын байж Гантуягийн Гантамырын өндрөөс мордсон хурдан зээр дүрээ айргийн 6-ад уралдаж байсан шүү. За 7-оор Аранга аймгийн өндөр улаан сумын хөтөлж уралдсан хурдан зээр дүрээ 7-оор орсон. За өнөөдрийн шүтлэн насны морьдын уралдааныг Буянбадрахын Энхбадрахын хурдан зээр дүрээ хөтлөөд эхэлсэн. Өөрийнх нь унаган намгатай хурдан зээр дүрээ хүүхэд гар хөдөлгөөг наашин жаахан ан тариул дараад байгаа хурдан зээр дүрээ өнгөн дээрээ гарч сайхан хөтөлж эхэллээ сэлгүүлзээд хүүхэдгүй хоёрын хажуугаар зүгээр сул юм шиг гарч ирээд хөтөлж эхэлсэн. За аман хүзүүн дээр нь бол 188 номертой Лагнаад ирж уяны хурдан хээр байгаа. 138 номертой сайхан хээр. За Сэндэн бүрийн ган зэргийн нэр дээр хурдан зээр дүрээ мордож байсан бүх шүү. Хээр аман хүзүүн дээр нь байгаа. За даваад ирж хорлоо 20 чингийн хурдан зээр дүрээ. За айргийн 3 дээр 188 номертой Төв аймгийн Аргалан замын үеч Чулуун цагааны Эрдэнэ мөнхийн хурдан хээр рүү явчихсан. 3 өрөө өндийг явчихсан. За 149 номертой шаргуур байдаг ухаан чинь. За Сэрчин сүрэнгийн Батчанзангийн хурдан шаргаал зөөрэ Лагнаад ирж байгаа шаргаал зөөрэ оршижсан. За 231 номертой зээр тал зөөрэ чи энэ дээр сүрхий ирж авсан байна. Даран аймгийн Бацган сумын гэж Өсгөөрийн ууган баярын хурдан зээр тал зөөрэ байгаа. За 114 номертой Булган аймгийн Орхон сумын Гантуягийн Гантөмөр явсан Лхагвасүрэнгийн Энкэгийн хурдан ээр байгаа. Арангай аймгийн Хангай сумын гэж Лхагвасүрэнгийн Энкэгийн хурдан ээр ингээд 6 дээр 5 дээр болоод байр солигдоо яваад харагдаж байна. Доржуягийн Банзарчийн үс Арангай аймгийн Батсангэл сумын байж Өсгөөрийн ууган баярын хурдан хүрээ алзуураа энэ дүүрээ дунд явж байгаа ингээд үзэгч та бүхэндээ 4 5 6-гийн 3 дүмнийг харуулж байна. За 4 дээр нь бол 149 номертой Арангай аймгийн өндөр улаан сумын Сэрчин сүрэнгийн Батчанзангийн хурдан шаргаал зүүрээ даваад ирж тагнаад ирж ажиллагаанд тааруулсан. За лагнаад ирж энэ хурдан хэврээ урагшаа явчихсандаа ингээд 4 дээр явж байгаа. За айргийн 5 дээр бол Булган аймгийн Орхон сумын байж Гантуягийн Гантөмөрийн үе ажиллагаанд тааруулсан Арангай аймгийн Хангай сумын Лхагвасүрэнгийн Энкэгийн хурдан хээр рүү гараад ирсэн байна. За 6 дээр нь бол Арангай аймгийн Батсангэл сумын байж Өсгөөрийн ууган баярын хурдан зээр тал зүүрээ явж байгаа. За ийм гурван түмэн ингээд. Өнөөдрийн уралдааны 4 5 6 дээр явж байгаа хүүхэдгүй ээрээ өмнө явж байгаа хүүхэдгүй ээрээ бол 5 морь хурж баригдана. За ингээд 4 дээр шаргуурай, 5 дээр Гантөягийн Гантөмөрийн оюуны хурдан хээрээ. За 6 дээр бол Бацангийн сумын Өсгөрийн ууган алдар гэсэн ийм гурван дум яваад байна. За урагшлаа тийм ээ. За одоо бол суултгүй болсон байхаа. Өнгөний 6 өрөө нэг иймэрхүү байдалтай байна. Гол дээр нэг 20 чухал сууж үзүүлсэн учраас одоо бол хойшоо хол болсон. За тэр уруу дээр нь буслаад явчихдаг шүү дээ. Өнгөний 4 өрөө хөдлөгсөө. Буян Бадрахын Бадрахын хурдан зээрдрээ. Хорлоо Ринжингийн хурдан хээр явж байгаа. За нэг нь бол тэгээ Дараангай аймгийн Төв аймгийн Аргалан замын байж Чулуун цагааны Эрдэнэ мөнхийн хурдан хээр гэсэн гурван дум явж байгаа. За 10 жилийн өмнө энэ домон дээр бол Гэлэгдэрчийн хурдан дөлгөө хоол гэдэг үрээ түрүүлж байсан да. Монгол улсын тод манлай байж Агуун самдагийн Бацхан военны хурдан хоол үрээ түрүүлж байсан. За тосон зэнгэл захаар энэ хоёроос нэлээд сайн түрүүлж байсан хурдан дүмнэх. За хязаалангийн уралдаанд бол Монхор алтар гэдэг нь түрүүлж байсан. Шүдлэнгийн уралдаанд дөлгөө хоолон түрүүлсэн ингээд хоёр түр авч байсан. Цахир замын уугуул Хангай замын ариат Гэлэгдэрч гэдэг аймгийн алдартай юм. За хүү нь бол одоо амар түвшингийн Цахир сумын хоёр холбооны тэргүүнээр ажиллаж байгаа юм. За одоо хээр рүү нэг зөв тийш нэг гарчих гээд байж магадгүй шүү. Хөндлөн зам дээр яадаг юм бол? Хөндлөн зам дээр бас гэмтэй шүү дээ. Сул адуу бас нэг тийм тал байдаг. За Буян Бадрахын Бадрахын хурдан зээр дээр тэгээ сул адуу мөртлөө ер нь хажуу баруун сул юм шиг гарчаад байгаа харагдаад байгаа зээр дээр үнэхээр хурдан байгаа шүү өнөөдөр. За чиг холбоод байгаа өнөөдөр ер нь өөрийнх нь унган тамгатай хурдан зээр дээр аймгийн алдарт байж Архангай аймгийн Хангай сумын байж Буян Бадрахын Бадрахын хурдан зээр дээр өнөөдөр уралдааныг хөтөлж байгаа. Ер нь завгүй хөтөлж байгаа да. За 138 номерт саран цэцгуртай ямар тамга юм бэ? Лагнаад ирж байна. Хорлоо хоринчин ээр гэдэг нь мөн байлгүй дээ. Даваад ирж хорлоо хоринчин гэж ах дүү хоёр байж таарах болоо да. Одоо ээр ам үзүүн дээр. За хүүхэдгүй сул ээр бол ам үзүүн дээр яваад байгаа таван байр хурж яригдана. За 3 дээр Төв аймгийн Аргалан замын бай Чулуун цагааны Эрдэнэ мөнхийн урдаа алтар руу явж байгаа. За түрүүн соёлынгийн уралд хязаалангийн уралд энэ дээрээ цаашаа бас сүрхий хадуулсан шүү. За тэр шарга морьтой хүнийг одоо дэмий за хүүхдээ тосуулах гээд байгаа юм байна да энэ. За энэ бол бас дэмий юм байгаа юм шүү дээ. Ингээд хамаагүй хурц хөлтэй мороор ингээд замаас нь тосгуулаад ухсыг ирж одоо энэ уралдаж байгаа дундаа бас жаахан халтай болох гээд хээр рүүг л барих гээд байгаа улсууд байна. Бид шарга морьтой хүн хээр рүүг л амдах гээд байгаа юм байна. За хээр рүүг нь туулгаад зөв талаас нь барьж за аль наадам дээр бас нэг иймэрхүү юм харагдаад идэг болчиход байгаа юм да. За ингээд Буян Бадрахын Бадрахын хурдан зээр дээр хөдлөөд байгаа. За шарга гурайг барьж авах шарга морьтой хүн дээр хээр рүүг л барьж авах гээд байгаа юм байна да. За одоо эндээс тэгээ номергүй хүүхэд зөрүүл тавиад яадаг юм бол доо. Зүгээр хээр рүүг хүүхэдгүй хээр рүүг одоо мөрдөн бариадалсан. За зэр төрлийн дагаа хөдлөн шүү. Зээр төрөөс хэлбэлзэж байгаа шүү. Хөндлөн зам дээр гарч ирсэн. За Архангай аймгийн Хангай сумын аймгийн алдарч байж Буян Бадрахын Бадрахын хурдан зээр төрөг Хэнтий хүүгийн Эренчин очоо даруулсан сартай өрөөрөө ингээ өнөөдрийн уралдааныг сайхан сэдвгүй хөтлөөд гэсэн цаашаа явж бас болох зохиоромж за төхөөрөмжч бол хамаагүй байна. Наашаа бол зүгээр тухтай машины араас л замаа дагаж байгаа юм байна. За ингээ Буян Бадрахын Бадрах алдарт ирнэ. Шүдлэнгийн уралдаан дээр нь түрүү авахд ойрхон байна да. За нөгөө хүүхэдгүй хоёрыг араас нь тавилаа да. Энэ нэр комисс яаж шийддэг юм бол доо. Ер нь дундаас нь ингээ угтуулж аваад мордуулаад байгаа харагддаг юм. Комисс бол бас янз янзаар барьдаг. За даваад ирж хорлоо өрнчингийн ээр зөв талаар нухсан зээр түр цаанаас нухсан. Арын нөгөө хүүхэдгүй явж байсан ээр сум шиг л орж ирж байна да. Хойноос нь шарга морьтой өмөтж хүүхэд тавиад мордуулсан. За Буян Бадрахын Бадрахын хурдан зээр дээр дахиад сайхан бүтэн бээр гараа хөтөлж эхэлсэн аймгийн алдарт Буян Бадрахын Бадрахын хурдан зээр дээр Хэнтий хүүгийн Эренчин очир ажиллагаанд харуулж байгаа өнгөн дээр гарч ирсэн хорлоо Эренчингийн хурдан өөрөг лагнаад ирж ажиллагаанд харуулсан ам үзүүн дээр байгаа айргийн 3 дээр хүүхэдгүй уралдаад байсан өөр айргийн 3 болсон. 4 дээр нь Төв аймгийн Аргалан замын уяаж Чулуун цагааны Эрдэнэ мөнхийн хурдан хээр рүү яваад байгаа. Чулуун цагааны Эрдэнэ мөнхийн хурдан хээр рүү. За Чулуун цагааны Эрдэнэ мөнхийн хурдан хээр рүү урдлынхаа өрөөг дайрсан. За энэ өгсөр дээр хөдөлж байна уу. Унаган адуутай, унаган хурдтай хүн байна шүү дээ. Буян Бадрахын Инх Бадрах гэдэг чинь. За ингээд Архангай аймгийн Хангай сумын ойж аймгийн алдарт байж Буян Бадрахын Инх Бадрахын хурдан зээр дүрээ өнөөдрийн уралдаан сайхан тарж түрүүлж байна. Унаган нутгийн даван дээр дөрвүүлж байна. Энэ нутгийг яг унаган адуу дөрвүүлж байгаа юм байна да энэ хурдан зээр дүрээ. За аргагүй адууны төлөө явж байгаа хүн юм гэсэн. За аман үзүн Архангай аймгийн өндөр улаан сумын лагнаад ирж байна. Хорлоо ерөнчингийн хурдан хээр рүү орлоо. За номер нь бол зээлт гэдээсэн шүү энэ хээр рүү. За хүүхэдгүй яваад байсан хээр рүү чин айргийн 3 за номергүй учраас одоо үнэхээр таних юм алга байна. Хурдан хээр рүү хүүхэдгүй хээр рүү ам үзүн айргийн 3 дурдалж байна. За дөрв бол Төв аймгийн Аргалан замын байж Чулуун цагааны Эрдэнэ мөнхийн хурдан хээр рүү өнгөн дурлцаар айргийн 4 дурдалж байна. За хээр рүүг барих барихгүйг бол одоо бид нар шийдэж мэдэхгүй комисс шийдэх байх. За ард талд бол 149 номертой хурдан шаргуур байгаа. Энэ шаргуураа Архангай аймгийн өндөр улаан сумын гэж Сэрчин цэргийн Батчинзангийн хурдан шаргаал зүүрээ. Даваад ирчин дагнаад ирж байна хурдан түмэн байх хэвээр. За халтар өрөө нүгэндээ орсон. За энэ нөө 115 номертой Булган аймгаас уягдаж ирж байгаа Гантуягийн гантан өрөөний Тагсрангийн тэгийн хурдан хээр 5. За нөгөө Батчинзангийн хурдан шаргуураа 6-гаар очлоо. Урдаас нь хасагдах юм бол яах юм бол мэдэхгүй байна. За 231 номертой Өсгөрийн ууган баярын хурдан зээр тал зүгээр Архангай аймгийн Батчинзангаас уягдаж ирээд ингээд 6 дурдалж байна. За баяр хүргье. Сайхан наадлаа тийм ээ. За баярлалаа. Өөрийнх нь унаган адуу түрүүлж үү? Тий, манай баг өөрийн унаган үрээ байгаа. Тий. Би морин уядаг. Архангай аймгийн тариац сум яриад. Хэнтий үгүй Эренчээ учир гэдэг. Тий. Дорнод аймагт мордынхоо уян суулгыг тааруулаад. Хэнтийн Баян нутаг сунгаан тавилаа гээ. Сая улсад нэг 2 3 морь тавьчаа. Тэгээд ахынхаа энэ сайхан нутагт ирж. Уралдлаа. Тэгээд өнөөдөр сайхан шүдлийн хүрээ маань сайхан түрүүллээ тий. Ер нь бол Хангай нутгийн хүний унаган адуу түрүүлж байгаа юм байна. Хангай нутгийн домон дээр тийм ээ. Тий, энэ яг л энэ Архангай тэнцсэн унаган байгаа юм тий. Эцэг нь алдарт Туудор гээд тийм Францаараа базарга байсан тий. Одоо 3 4 2 төл үлдсэн бүгдөө л аймаг бүсийн уралдаанууд дайрагдаж чинь. Тэгээ анхны уяагаараа Хангай сумынхаа 100 жилийн түрүүлэл битүү хүрээ байгаа тий. Аа, 103. Тий. Дарханы Баян утгийн сунгаануудад өнгөндөө байгаад байсан тий. Тэгээд сайхан түрүүллээ. Тэгээд Баян утаг сунгаж байсан. Тий, Хэнтийн Баян утаг сунгаанаа хийгээд. Олон тодуудын сунгаан дээр. Тий, тэр сунгаж байгаад ирсэн. Тэгээд улсад нэг 30 гаргаад 40 авцаа. Тэгээд. Аа, зөв. Тий. За баярлалаа амжилт. За баярлалаа. За Хангай нутгийн яг унаган адуу урдаа өөр түрүү магнаа болсон. За бүгднгээс л ирээ авчи тэгээд комисс яаж шийддэг юм бол. За өөрийгөө үзэх сайхан танилцуул хэдээр орсон гинэ. За өөрийгөө үзэх сайхан танилцуулчихгүй. Төв аймгийн Аргалан сумын. Чулуун цагааны Эрдэм. Чулуун цагааны Эрдэмэх байна. За. За миний хэр Аргалан сумынхаа Аргалан сумдаа түрүүлчихэд Хэнтийн Цэнхэр мандлын 100 жилд очиод шүтлэн шүн уралдаан тэгээд долоолчоод шууд наашаа нэг тэнцэнээс ачаа ирж байна. Аа за манай телевизийн хамтлан бас дамжуулсан тэгээ араас орж ирсэн өрөө явах юм тийм ээ. Долоо шүн долоогоор тавчаа. Өнгөний 6 өрөөт явсаар гол. Харин миний өрөөг тайлбарлах гараад ирлээ. Тэгээд долоолчоод шууд наашаа нэвт ачаад орчин шүн өглөө сая өглөө л ирлээ. Шүтлэн мордох юм. Тэгээ баяр наадам сайхан болж байна өө. За одоо хаашаа зорих гэж байна? За одоо өрөөгөө тэгэл 7 хоногт уралдана даа. За баяр хүргэе. 30 жилдээ. За баяр хүргэе. Аман үзүү юу? Аман үзүү. За өөрийгөө үзэж танилцуулахгүй юу? Би Өвөрхангай аймгийн Хужир сумын харьяат Мөнхцэдийн Цэдэн содомг залуу яаш байна. За хэний нэр дээр мордсон юм бэ? Даваа дэржи хорлоо эрен чинь Аа. За ямар удаан мөрчлөө одоо? Энэ Архангай аймгийн Өндөр Улаан сумын харьяат Нямдорж Гиндэн сүрэнгийн Нямдорж гэж ах унагаад. Аа энэ жилээр яаж уралдаж байгаа даа? Энэ жил Булгаан хангай урдад айргийн таваар давхиад Архангай 102 жилийн ойд айргийн дөрвөөр давхичаад ирсэн үрээ. За баярлалаа амжилт. Аман үзүү тийм ээ. Хоёр айраг авчих шиг болоо тийм ээ. Тэгээ манай энэ аймгийн алдарт уяач Даваа дөржи Лагнай дөржи гал уяаны хоёр үрээ орж байгаа маа миний. Энэ би өөрөө Сэрчин сүрэн гэдэг хөө Өндөр Улаан сумын Батчинцангийн аав. Тэгээ таваар орж ийн баяртай байна уу. Тэгээ бүх наадамчдаа баярын мэнд хүргэе. За баярлалаа. За баяр хүргэе. Танай галаас даах түрүүлсэн байхаа тийм ээ. Даах түрүүлсэн өнөөдөр 20 дахь айргаа авч байна. Орхон төшөө галд уягдаж ирээд Наранга аймгийн Хангай сумын Инхэ гэдэг ах маань үрээ тий. Сайхан давхиж айргийн дөрвөөр давхилаа. За энэ жилийн хувьд эдгээр орж байгаа байна. За нилээд уралдаж байна. Нилээд олон орж байгаа чи том нажманд. Тий. Сайхан байна. За баяр хүргэе. За сайн байна уу. Өөрийгөө үзэх сайхан танилцуулахгүй. За би Төв аймгийн Баянзүрх Ганбаатарын их хэрэгч байж байна. Тий. За хээр хүүхдээ унах уу өнөөдөр? Харин 59-ийн бураг бас болоод жоохон урд нь тавиач нөө очоод мөргөөд очих унчих шиг боллоо. Сая Төв аймгийнхаа төвийн бүс түрүүлчихэд ирсэн. Аа за ер нь түрүүлнэ гэж ирсэн үрээ л дээ. Баянзүрх. Баянзүрх. Тий. Энэ даваа сүрэнгийн Эрдэнэ болгоо эртүүг юм бол бүр юм баг. Аа зөв. Тий. Тэгээ жоохон юу ачих шиг боллоо. За баярлалаа. За. За Архангай аймгийн Хангай сумын төвт 100 жилийн зориулсан хурдан шүдлэнгийн уралдаан 54 алтан дорд оролцсон. За Буянбадрахын Энхбадрах аймгийн алдарт байж Буянбадрахын Энхбадрах гэж яг энэ нутгийн унаган адууны үржил хурдны төлөө бас дэлхийн явж байгаа хүний унаган номхтой хурдан зээр төрийн түрүүлж бас бахархалтай сайхан амжилтыг бичиж байна. За аман үзүүнд нь бол Архангай аймгийн Өндөр Улаан сумын байж Хорлоо Ринчингийн хурдан ирээ гэж аман үзүүнд оролцож байна. За тэгээд айргийн 3 4-өр нөгөө хүүхэдгүүсээ араас орж ирсэн Төв аймгийн Баянзөгтийн хурдан ээр орж ирж байна. За Батчинцангийн хурдан шаргал зүврээ 6-гаар баригдах 5-аар баригдах комисс улсдаа шийдэх байх. За тэгээд хоёр халтар ээр нэг нь болохоор Гантуягийн Гантөмөрийн байна дээрс марцсан Лхагвасүрэнгийн Инкигийн хурдан хээрвэ. За ийм 6 өрөө бол орчихсон байна. Тэгээ комисс одоо шийдэх байх аа. 2230 жилийн Монгол Улс үүсгэн байгуулагдсны 819 жил Ардын хувьсгалын 104 жил ардчилсан. Тавсрэнгийн Энхээгийн халтар өндөр улаан сумын Чинсэрэнгийн Батчинцэнгийн чарга хазан нарын Адуун сүргийн гүний Хангай дэлхийн зүрийн бадруул шамгантын хашгүй тэнгэрийн мандасан тэрээ мөндөд төрлөгүй хурдалдаг төмөр зузаа сүнгөөдөг мянган артны төрөө мэтэрлэгүй хурдалдаг минсэн зулаа сүнгөөдөг Тан саяга ягыл зулан замал зургаа зүга сунал зулан тасхан жихи сарвал зулан төгрөг харнути тарвал зулан худаа сайхан зага хотол зулан дүрэг сайхан бие гулал зулан шашаан сайхан дэди сахсал зулан шашир сайхан сүди самбал зулан ирчээ дөрвөн дураа ярал зулан эрдэн дөрвөн хэдийг зулан тайчирсан даян хөдийг давхиж орсон хангаан буг баярхан шит ганц зайгалт тэрэглөө Энэ мартын шинжин гэв ичдэ аривжуулсан эзнээ баярлуулсан унсан хүүхдээ урамшуулсан мартаж баршгүй үзэсгэлэнтэй мандууржгүй гайхамшигтай төрийн түмэн тодмогнэ тунжиртан эзнээ хөлгүүлээ. За шүтлэн түрүүнд амуу үзүүлсэн харигдсан мөрдүүдийн шагналыг Хангай сумын Чандан уугуул Аравдангийн Чанцангийн өргөдүүд болох Бата, Цэндээвш, Баяраа, Баянтөр, Баянзогт, Ж Батсайхан, Г Батсайхан нар гардуулж баяр хүргэнэ.